малчдад тохиолдож буй бэрхшээл, тулгымдсан асуудлууд. Малынхаа арьс ширээг үндэсний өдрүүдэд өвөлгөцгөө хийн яаж тэр хол Улаанбаатар дахандаагаа өдрүүдэд хэрэгж өгөх вэ? Тэврийн зардал гэж талих байлгүй дээ. Чухал хэрэгтэй гэхээр нэ нэгэн жил хэдэн сар л гасаа хөөр санаад чэнж бодоод килограмын 4000 төгс. Хачин дуулах нэ бага цааш нь 8000 борлуулсан юм лээ. Одоо ч малын эзэн малчд бид биш. Завсрын худалдаач нар л хожих юм да. Тэнгэр ханга буйнаар мал гайгүй л өсч байна. Хүүхэд жуулд сургууль соёл явуулах мөнгө хэрэг болоод хэдэн мал үйлдвэрт өгөх гэсэн чинь цөөхөн байна. Хүн нэг бүртээ гэрээ хийх боломжгүй гэдээ бах юм. Гэхдээ нөгөө захын лангууны хэдэд өгчлөө. Тааж сансан өндөө хүрч чадсангүй дээ. Сайн уух сааны үржлийн мал олж авсан. Зэргэлдээ сумынхан ноолор сайта улаан ухан баяд бараг хуц авчирж тарааж байна гэж дуулцсан. Тэрнээс олж авах юмсан. Урд голоор өвсний гарт сайн байна гэсэн. Жаал өвс хатмаар байх юм. Хөгшин бид хоёр өнөө хэдэн малаа наан цаан гэхээс хитрэхгүй. Хүн хүчгүй хизүүхэн л байна. Өвөл цаг хүндрвэл цөөхөн хидийгээ тавиад туучихвээ гэж айх. Жалгын нэг тарчихад хуй хуяа хөөхн нэг хэрэгтэй. Зах зээл хөлөө олоход туслах, хамтраад буруу зөвөө ярьчих нөхөд түншгүй байхын зоолн их юм да. Алдаа оноо, жаргал зовлонгоо хуваацдаг, харилцан нэгнийгээ дэмждэг. Итгэлтэй сайхан хамт олон чухал байх юм шүү. Уг нь монголчууд эрт дээр үеэс малынхаа ашиг шин түүхийг боловсруулж сур, хөхүүр, эсхий, дээс, оолтор, цагаан идэ гэд олон төрлийн зүйлийг өөрсдөө хийдэг байсан сайхан уламжлал мартагдах нэ. Ядаж өөрсдөө байгаа ноос арьс ширийг өнгө чанараар нь зөв ангилж ялгаад чанар чансааг нь сайжруулж үнийг нь нэмэгдүүлнэ. Хамтран ажиллахын давуу талууд. Эх хөшөний тухай сургалтын сууж зөвлөгөө авлаа. Ингээд сонсож мэдсэнэ. Та нөхөдтэйгээ хуваалцаж байна. Хөшөний гишүүн малчид ноос түүхийдээ хамтарч бэлтгэснээр тэврийн болоод борлуулалттай холбоотой бусад зардлаа хуваагаа төлнө. Наад захын тус тусдаа баг багсан юм ачаад хаан хэнд өгсөн дээрвэ гэж дахихгүй. Хөшөө нэгдсэн зохион байгуулалтаар зохицуулчих. Гишүүн малчин өөрийн хувь нийлүүлсэн хөрөнгө болон оролцоондоо ноогдол ашиг хөшөөноос хүртэн өөрөөр хэлбэл хөшөөноос үйлчлэг авахын зэрэгцээ хөшөөний ашгаас хувь авч орлого нэмэгдүүлнэ. Өөрсдийн малын бүтээгдэхүүн ноос түүхийдийг хөшөөндөө төлрүүлж үн борлуулалтаа нэгдэж хийснээр үнгүйтлээс хамгаалж ганц нэгээрээ борлуулснаас ахиу орлого олно. Ноос түүхийдийг нэг удаа бөөнөр нь худалдах хэмжээ нэмэгдснээр борлуулалтын үн өсдөг зарчим байдаг. Бүтээгдэхүүн ноос түүхийдийг хоршондоо төлрүүлэн стандарт гэрээнд заасны дагуу өнгө чанараар ангилан ялгах, чанарыг хамгаалан сайжруулах замаар өртөг нэмж, зах зээл өрсөлдөх чадварыг дээшлүүлэх боломж бүрдэнэ. Чэнжүүд малчтаас авсан ноос түүхийдийг цааш нь үн хөргөн борлуулах замаар өөрийн ашиг орлого нэмэгдүүлдэг бол хоршоо нь харин өөрийн дүрмд заасны дагуу гишүүнээсээ авсан болон цааш нь борлуулсан үнийн зөрүүг гишүүндээ олгох замаар орлогыг нэмэгдүүлэн түүнийг дэмждэг. Үндэсний үйлдвэрлэгчдэд хоршоогоор дамжуулан бүтээгдэхүүн ноос түүхийдээ нийлүүлэх буюу хоршоо нь биржийн арачаанд оролцсноор урамшуулал авах эрх нээгдэнэ. Ноос түүхийдийн урамшуулыг хоршооны гишүүн малчинд олгож байхаар Монгол мал хөтөлбөр болон хөдөө аж ахуйн гаралтай бараа түүхийдийн биржийн тухай хуульд заасан байдаг. Мал аж ахуйн бүтээгдэхүүн ноос түүхийд орон нутгийн бусад нөөцөд суурилсан үйлдвэрлэлийг зохион байгуулах замаар ашиг орлого нэмэгдүүлэх боломжтой. Үр дүнд нь хоршоонд ажлын байр бий болж зарим гишүүд гэр бүлийнхнээ хоршоондоо хөрөнгө оруулах боломж бүрдэнэ. Бусад аж ахуй нэгж байгууллагатай эргэж харилцах хэрэгцүүлэн чадвартай болж тэдэнтэй гэрээ байгуулан хамтран ажиллах түншлэх нөхцөл хангагдана. Аливаа бизнесийг чөлөөтэй эрхэлж үр ашигтай ажиллах нөхцөл бүрдэнэ. Сайн үйлдвэр ухааны цөм сүргийн аж ахуйг хөгжүүлэх, мал сүргийг эрүүлжүүлэх ажлыг хоршоо болон малчин хошин гүйцэтгэх замаар мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрчимжүүлэн үр ашгийг нь дээшлүүлэх бодит боломж бүрдэнэ. Хоршоонд гишүүнчилж хамтарч ажиллах болсноор бүтээлч итгэлцэл бүхий хамт олон бүрдэж гишүүд малчид нийгэмшиж хамтарч хоршиж ажиллах аж төрөх менежментэд суралцсан төлөвшдөг байна. Хоршооны үйл ажиллагааны чиглэлийг гишүүдийн хэрэгцээ саналд тулгуурлан тодорхойлно. Хоршооны давуу талыг хэдэлж үр ашигын хүртлийн тулд эхлээд хоршоогоо үүсгэх ямар чиглэлийн үйл ажиллагаа явуулахыг гишүүд бид хэрэгцээндээ тулгуурлаж тодорхойлох хэрэгтэй гэдэг юм байна. Нэрэ тийм шүү. Энэ дагуу өөрсдийн боломжийг судлан үзэж та нөхөдтэй санал солилцсон үндсэндээр хоршоо маань мал аж ахуйн бүтээгдэхүүн, ноос, түүхий идэвхтэл, борлуулалт, халан дижил бэлтгэх энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах нь зүйтэй гэж үзэж байна. Эдгээрээс гадна малчин бидний хэрэгцээг харгалзан хоршоо маань гадаа дотоод худалдаа, үйлчилгээ, цагаан идэ эсхийн үйлдвэрлэлийг нэмж эрхлэх нь зөв байхаа. Түүхийг материалын бэлэн байна. Миний хувьд бол энэ саналуудыг дэмжихийн зэрэгцээ
Хоршоо маань цөм сүрэг үржүүлж, гişүүдээ сайн үйлдэл өгсөний үйлчлийн малар хангаж, мал сүргийг эрүүлжүүлэхэд анхаарч, бас дээрээс нь мал эмнэлгийн чиглэлээр ажиллах ёстой гэж үзэж байна. Хоршоо маань дээрх үйл ажиллагаагаа явуулах нь зүйтэй талаар бид нэгэнт тохиролцож санаа нэгдлээ. Одоо хоршоо үүсгэн байгуулалттай холбоотой бусад асуудлаа зохицуулах ажилд орох нь зүйтэй байна. Хоршооны үйл ажиллагаанд анхаарах зарим асуудлууд. Хоршоог 9-өөс доошгүй иргэний гишүүнчлэлтэйгээр үүсгэн байгуулна. Хоршооны үйл ажиллагаатай холбоотой асуудлыг бүх гишүүдийн хурлаар хэлэлцэн батлсан дүрмээр зохицуулна. Хоршооны дүрмийг боловсруулахдаа хоршоотын холбоо, хоршоолын сургалт, мэдээллийн төвөөс тусгайлан гаргасан үлгэрчилсэн загварыг ашиглах боломжтой. Хоршоо нь эсэлтийн татвартай байх эсэх уг татварын хэмжээ, нэг гишүүний хувь нийлүүлэх хөрөнгийн дээд доод хязгаарыг дүрмдөө тодорхойлон заа. Нэг гишүүний нийлүүлэх хувь хөрөнгө нь хоршооны нийт хөрөнгийн 20% илүүгүй байх нь зохимжтой. Гишүүдийн хувь нийлүүлсэн хөрөнгийг алдагдал эрсдлээс хамгаалах зорилгоор хоршооны нөөцийн санг байгуулдаг. Нөөцийн санг хоршооны үйл ажиллагааны буюу эсвэл цэвэр орлогоос тодорхой хуваар байгуулах ба уг санг орлогын албан татвараас чөлөөлдөг. Хоршооны үдирдэх дээд бүтц нь жилд нэгээс доошгүйдаа хуралдах хоршооны бүх гишүүдийн хурал байна. Түүний чөлөө цагт буюу өдөр тутмын удирдлагыг бүх гишүүдийн хурлаас сонгогдсон хоршооны тэргүүлэгчд хэрэгжүүлэхээр хоршооны тухай хуульд заасан байдаг. Харин 100-аас дээш гишүүнтэй хоршоо төлөөлөгчийн хуралдаа байж болох ба уг хурал нь бүх гишүүдийн хурлын бүрэн эрхэд хамаарах зарим тодорхой асуудлуудыг хэрэгжсэн шийдвэрлэж байх боломжтой. Энэ үед нэг төлөөлөгч нь өөрөөсөө гадна 3 хүртэл гишүүнийг төлөөлнө. Хоршооны тэргүүлэгчдийн үйл ажиллагаа, санхүүгийн байдал, хөрөнгийн зарцуулалтанд хоршооны хяналтын зөвлөл хяналт шалгалт хийж, үр дүнг нийт гишүүдэд мэдээлж байна. Хоршооны тэргүүлэгчдийн хурлыг 2 сар тутам, харин хяналтын зөвлөлийнхнийг өдрөд тутам хийж, хамтын удирдлаг хяналтын зарчмыг хэрэгжүүлэх ёстой. Хоршооны хувь нийлүүлсэн хөрөнгийг бүрдүүлэх. Хоршоонд хувь хөрөнгөө нийлүүлж байж, гишүүний эрх үүсдэг болохоор эртхэн хувь хөрөнгөө нийлүүлсгээдээ. Би хоёр хүн дээр нь сайн ир ямаа өгнө гэж бодчихв. Цаас миний хувьд жаахан ноолор байгаагаа өгөхөд олон өстэй. Хувь хөрөнгөө хөнгөн хэлбэрээр тал талаасаа нийлүүлээ. Энэ нь хамгийн шударга болно. Хоршоонд мал түүхийд бүтээгдэхүүнээр хувь нийлүүлж боловч гэсэн түүнийг бөөгнүүлж борлуулах гээд ажил зардал болно доо. Бас хэд гэж үнэлэх, хэн үнэлэх гээд асуудал үүснэ. Мөнгө бол тодорхой шүү. Одоогоор мөнгө байхгүй. Босад маань хөрөнгөө нийлүүлчих юм бол ганцаараа үйлдэлтэй биш юм. Банкны хадгалуулсан хідээсээ л хоршоноос хүртэх ашиг нь банкны хадгаламжийн хүүнээс ч дээгүүр дарах хаад. Ашуу мөнгө өгчихвэл яадаг бол уг нь дэлгүүрийн дулмаа зээлүүлээд амлчихсан юмсан. Ногт ашиг нь хэр байх бол? Мөнгө өгөхөд бас очир байна шүү. Хоршонд орж хөрөнгө нийлүүлснээр үр ашиг юу байгаа юм бэ? Гишүүдэд ногт ашиг хуваарлах үнийн зөрүү олгох. Бид жилийн өмнө хоршоо байгуулж байсан бол одоо жилийнхээ үр дүнг үзэх цаг нэгэн болоод байна. Олчны хөгжил хоршоо маань 20 сая төгрөгөөр бүтэн жил эргэлдүүлж 12 саяын цэвэр орлого буюу ашиг олсон байна. 60% ашиг олсон байх шүү. Цагийн ч чамлах юм биш шүү. Тэгвэл 12 саяга хувааж авах гэсэн үг үү? Хин хин хэдэг авах юм бэ? Тэгвэл юу нь яаж болох вэ? Тэгэхээр гишүүдэд ногдол ашиг хуваарлах журамд нийцүүлэн 12 сая төгрөгнөөс нөөцийн санд 2.4 саяыг хуваарлж 900 гаруй мянган татвар төлөөд хоршооныхоо цаашдын үйл ажиллагаа явуулах эргэлтийн хөрөнгийг нэмэгдүүлэхэд 3 саяыг үлдээж үлдэх 5.4 сая төгрөгийг гишүүдтэй хуваарлах тооцоо байгаа юм. Тэгэд яах вэ? Үлсний тэнцүү байх юм уу? Гишүүдэд ногдол ашиг хуваарлах журмын дагуу гишүүдийн хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээ, хоршооны үйлчилгээ авч түүхийд нийлүүлсэн хэмжээ, хоршооны үйл ажиллагаанд оролцсон байдал гэсэн 3 гол үзүүлэлтийг харгалзан хуваалж байгаа. Гишүүд дээд тал нь 100 мянган төгрөгийн ногдол ашиг авч байгаа. Дунджаар бол нэг гишүү маань 54 мянган төгрөгийн ашиг хүртэх юм шүү дээ. Ногдол ашиг бусдаас арай бага ногдсон ч сарлагийн хөврөө чэнж батаад биш. Хоршоонд өгснөр үнийх нь зөрүүд Telegram тутамд нь 3500 төгрөг хожим нь нэмж авсан. Тэгэхээр чэнжид өгөхөд Telegram нь 4400 болж байсан бол хоршоонд өгснөр 7500 болж байгаа гэсэн үг юм байна. Хоршоон гарсан маань ч онсон байна шүү. Дээр нь хоршоонда тушаасноос арьс ширний урам шуудад хамрагдаж чадлаа. За ер нь ч хот хийгээд л явчихлаа даа. Хоршооны гишүүдийн хувь хөрөнгө жил жилд ногдол ашиг хуваарлаж олгосон үнийн зөрүү тооцсон байдал, гишүүн нь хоршооны өмнө хүлээсэн үүрэг гэрээгээ хэрхэн биелүүлсэн зэргийг нэгвүрчтэн харуулдаг гишүүний дэвтэрт тогтмол бүртгэн баталгаажуулж байх шаардлагатай шүү.
Хоршооны гишүүн болсны гол 9 ашиг тус. Зардлыг хямдруулахын зэрэгцээ ашиг орлогоо багагүй нэмэгдүүлсэн хамжиргаанд эргээр нөлөөллөө шүү. Бүтээгдэхүүнийг бэлтгэх, ангилах, бас хоршооны талаар зохих мэдлэг ойлголттой боллоо. Хамтын бизнес хоршооны давуу талыг мэдэрлээ шүү. Эдийн засгаас гадна нийгмийн соёлын хэрэгцээг хэсэгчлэн хангах боллоо. Байнгын ашиг дагуулсан боловсруулах үйлдвэртэй болж суманд ажлын байр нэмлээ. Нэг нэгдийн бүсийн сайхан хамт олонтой болж нийгэмд эзлэх байр суурь дээшиллээ. Төр засгаас олгодог хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний гомын шуудад хамагдах боллоо шүү дээ. Хөдөө. Бусад байгууллагатай эрэх тэгш харьцаж малчид бид тэдэнд тоогдох болсон юм шүү. Зах зээлд тогтвортой зөв байр суурь эзэж бизнес эрхлэх арга зүйг суралцлаа.